Тэр нүдэнд бол ахан айтайхан залуу тий. Бас дээр нь боловсралтай. Тэр хүн бол миний хажууд бол авраг битэн гэж хэлж байна. Би ч өөрөө асар жижигэн битэн хүн болохоор тэр хүний хажууд бол нэг юм аав хоёр шиг харагддیں۔ Тэр бол миний хувьд бол нэг ажил хэрэгч. Бас нэг юм шинэлэг оюунлаг талаасаа бол надад бас их таалагддаг юм залуу. Би учрал гишүүний Солонгост ажиллаж амьдарч байгаа аав ээжүүдтэй хүүхдүүдийн уулзалтад учралын баяр төсөлд маш их туртай. За залуучууд маань бол улс төр нэг сонирхоод улс төрт нэг итгэвтэй оролцоод байдаггүй. А гэхдээ залуучууд руугаа илүү хандалсан, чиглэлсэн, илүү ойр байдаг гишүүн бол учрал гишүүнийгаа гэж би хувьдаа боддیں۔ Ер нь бол оюуны өмчийг ярьжсэн, хэлжсэн, үн цэнтэй гэдгийг одоо бас хуулийн хүрээнд баталгаажуулж ингэж гаргаж иржсэн улсын их хурлын гишүүн байтул те. Тэгэхээр учрал гишүүний хийж байгаа энэ одоо оюуны өмчийг үн цэнтэй болгож ингэж ягаад нь бол маш их баярлж байгаа уран бүтээлчүүний хавьд учрал гишүүнийхээ энэ хийсэн зүйлд нь одоо өөрийнхөө хувийн зүгээс бас талархлаа илэрхийлж байна. Монгол Улсын хурлын сонгуулийн 28 дугаар дөрөг сонг найрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Нэм Усрын учрал.